За юу яцгаана guys ингээд Тэнгисийн ирэг дээр 24/7-гийн 11-12 дугаар дугаарын реакшн шоуд явах гэж байна. Тэг энэ дугаар дээр юу ч болж гоё нөө байт юм байна уу? тийм гоё 11 дугаар дугаар дээр амар хэм болсон. Тэг. 12 дээр бас гоё юм болсон. Тэгээ шууд эхлээд захиагаар эхэлсэн байгаа. Тэгээд манай 3 шинэ оролцогч нар ерөөсөө захиа аваагүй. Студид нь бол авдгаар авсан. Цэтүла finally захиа авсан. Тэр нь бийлигээссэн. Тэгээд анзаараад ирсэн чинь Цэтүла били хоёр чинь багын найзууд юм билээ шүү дээ. Там таньдаг байсан гэсэн. За тэгээд нацаг 2 захиа авсан. Номигаас авсан. Номи хасаад өгөөгүй. Цаг бас тий санаатайг мэдээд өгөөгүй байлээ. Тэсэн чинь Цэтүла жиунд бичсэн байлээ. Тийм билээ. Гайхсан. Харин тийм байх. Ягаад жиунд өгчөөгээ гайхсан. Өрн болохоор бас 2 захиа авсан. Энкүүгээс мэдээж авсан. Хасаас мэдээж өгсөн. Тэгээл тод тэр хоёр ойлгомжтой хоорондоо солилцол. Тэгэл өнгөрсөн захиа заяа. Тэр өдөр бас нэг жижигхэн тоглоом болоод тэгээд нацаг төрүүлээд нацаг шууд зоолог болсонд авч явъя гэсэн. Тэгэхээр энэ хоёр нь одоо ингээд дотносож эхлэх юм шиг байна лээ. Тэгээд өрөөний хов бадалд явагдаж магадгүй те нөгөө архиэл чи хинд захиа бичсэн чи хинээс авсан. Тоогоо бодлоо. Тэгээд дараа нь айгу сонирхолтой төрөөчийн сизон дээр гарсан шиг бибинега муулдаг гэх юм уу, сайлдаг гэх юм уу тийм тоглоом тоглосон. Тэгээд тэрэн дээр ер нь хүмүүний ярьж байгаагаас ингээд оролцогчдын тэгээ камерт харагдаад байдаг үзэн аашуудыг яриад тах шиг санагдсан надаа. Тэрэн дээр гэхдээ аюу сонирн байсан юм. Муулж байгаа хүн байгаа шүү дээ. Эсвэл ингээд тэр хүний талаар ярьж байгаа. Тэр хүн нь ингээд тэр нөгөө чихвчээ аваад ингээд тайлаад нөгөө үеийнхээ яриг сонсч ийн үгүй гэдэг амар ил харагдаад байсан. Нийл харагдаад байсан жоохон шудраг бус тий. Тэгвэл нөгөө хүмүүс нь нөгөө хэд ингээ харж байгаа шүү дээ. Тэнгүүтээ ингээ чихвчээ солонгууд нь гялс яриагаа өөрчилж ч юм уу. Тех боломжтой шүү дээ. Тех боломжтой байсан. Тэгээд нацгийн юун дээр анзаарсан гэвэл нацгийг жоохон дураараа хитрхи юм өөрийнхөө ажиллах гээд байдагтэй жоохон юм зантай гэж хэлж ийсэн. Тэгээд тэр нь болохоор ингээд ууж муухаараа ч юм уу тий ингээд тэр агсан болчихгоо байдаг. Тэр үеийн бас өөр нэг дүр төрхийг харуулсан гэх юм уу. Би бол тэгэж ерөөсө төсөөлөөгүй байсан. Ингээл камерын дээр айгуу юм те гоё яриатай ингээл бийж идэг хүн. Тэнгүүд ингээ оролцогчоо тийм ярьсан чинь бас нацаг өөр хүн юм биш үү гэж би бас ойлгосон. Тод трейдер ерөөсө муулахгүйсэн ш тэд нар. Тэр хоёр чинь бүр ингээ би нэг хамгаалах гэж угаасаа одоо бол үзэн шүү дээ. Яаж утсан. Тод трей ерөөс муулахгүйсэн. Гэхдээ ер нь л камерын дээр энэ чинь бүгдээрээ дүр хэсэг тийм биш үү? Тийм шүү дээ бүгдээрээ л дүр хэсэг. Бүгдээрээ амар дүр хэсэг. Нацаг бол дүр хэсэгжсэн юм байна. Дүр хэсэгжсэн юм байна. Уулаг ч гэсэн ер нь анзаараад байхад бас амар дүр хэсэгдэг байсан юм байлээ. Тийм уулаг тэгжээлээ ингээд камер гараад ирэнгүүд шал өөр болчтой гэл тээ. Уу яг хөө нэг байгаа байдал мэдл ингээл камер гараад ирэнгүүд ингээл амар зэгцтэй тээ ингэж би ер нь тэгэж бодож ийсэн гэж үгээр те камер ингээл алга болцоход бэлгээ тэр аль октод өөрхөн маазан юу байгаа байхгүй чи золоо харал та нөгөө тийм юм байсан шүү дээ таалагддаг залуу байх гэж яасан гинэ л гэтгсэн гоё октодтойгоо олоход тэгэж ярддаг тэр жах хасаагч гэсэн бас те ингээл камерын өмнө амар жүжигдэг амар худ боомой бүгдээрээ мэдчихэж байгаа тэрийг заяа жионыг тэгээд тэгсэн саа ингээд нөгөө нэг чихвчээ зүүх юу яасан чинь жионыг хин цэдүүлээд иглүү жион чи юм хэлэхгүй юм чамд хэлэх юм байгаа эцтэй мага эцтэй гэдгсэн чи юу би юу хэлэх юм бэл надад хэлэх юм байхгүй гэлтэй. Тэнгүүд жион хасаа тэр хоёрыг бас тэгж байгаа бүдрээ мэдчихэж байгаа. Номиг тэд нар бас нэг жоохон муулсан. Бусдаагаа жоохон шингэж өгч чадахгүй байгаа. Тэгээ дээрэс нь яриаг нь сайн ойлгодгүй гэсэн зарим нэгэн. Айгуу тийм зөөлн амуугүй хүн гэж ер нь болсон. Гэхдээ бол тийм муулаад ах юм байхгүй тий. Тий, одоо гэхдээ номиг яг хуу хамгаалаад нэг үг хэлэх юм бол ялт ч өөр ингэ соёлын ялгаа бүр амар мэдрэгдсэн. Тий. Номиг ч одоо хайшаа юм та бүр багаасаа солонгост амьдэрсэн юм. Мэдгүй. Тэгээд нэг багаасаа өссөн болохоор тэр юм уу жоо монгол хэлэндээ ганц хоёр жоохон дутуу бас өөрийгөөсөө ойлгуулахтай муу. Тэгээд дээрэс нь яг нэг Монгол одоо тийм нөө чөлөөтэй соёлоор биш одоо юу гэдэг солонгос нэг жоохон өөрийгөө тийм дарсан соёлтой яриад нөгөө хэдээс илүү тийм даруухан. Тэгээд нөгөө хэд ингээл тэ ардуур нь ингээл нэг хасах инээдэр гэдэг чинь бүгд ингээл нуугдаал энтэнд хоёроор яриа үүсгэх явсан гэсэн чинь манай номи болохоор өдөөсөө тэгж яваагүй байхгүй тэ. Өдөөсөө санаалаагүй амар гинэн явцсан. Тэгээд жиуныг бас X амар ярьдаг гэсэн.
Тийш нэр тий. Тийм. Юу гэлээ Франц, Вьетнамын ирлээ гэдэг. Мэдгүй. Ямар ч нэг ирлээ зэгсээ байнга яриад байдаг гэсэн нацаг бүр сүйдээ царайг нь хардаг болсон гэсэн тэр эксийнхэн. Тийм Вьетнам засвар. Тийм ихтэй байгаа шүү дээ. Гэхдээ тэгээ нөгөө ийм шоунд орчоод эксээ байнга яриад бол сэтргатай л та тий. Тэг амар тэнэг шүү дээ. Би одоо нэг ингээд надад ингээд таалагдж байгаа нэг охин байлаа. Тэгсэн чинь ингээд өөдөөс хүй тэр яг миний экс гэл тэгээд байгаа юм бол. Тэгэхээр ч зайлаа л гэж бод. жоохон сонирхолгүй шүү дээ. Тэр чинь нөгөө хасалтын өмнөх өдөр болохоор хасаа бас тэ ажиллаа хийх гээд байгаа байхгүй юу. Цэдүүлэг чи охтын өрөөнд очиж юм яриач тэ ажиллаа хийгээч гэтээ бараг тэгсэн чинь цэдүүлээ яшиг би очихгүй гэд зүгээр ингээл цэдүүлэг айгу тайван байна. Ер нь ингээд хасагдчих магадгүй гэж яриадсэн те. Тэгсэн чинь ингээ хасаа бас цэдүүлээ цангаа зовсон юм ааши. Хойлоо явж охтуудын өрөөнд ярих уу гэл. Тэггүй болох хэцүүдлээ те. Гэхдээ хасаагийн тэр одоо хэлж байгаа юм дээрээс нэг зүйл анзаарч байгаа хаа. Явж ажиллаа хийлтэй тэгээд байгаа шүү дээ. Тэгэхээр өмнө нь цэтүүлээ ажил хийжсэн л байгаа байхгүй те. Ер нь бол хийдэг л те. Ер нь бол хийдэг л байгаа. Ер нь бол хүн хүнд захиа өгөөл хүн дээр очиж яриад ингээд бодцсон байгаа байхгүй юу? Тийм байлаа. Тэ хасаа шиг ингээд талчгамж очиж ингээд охтын өрөөнд ховчиг ярддаг байгаа байхгүй юу те. Тийм болохоор хасаа цэдүүл хоёрын бодож байгаа хийж байгаа үйлдэл айгу өөр байгаа. Бүжгээ үзэлбэр болсон. Тэгсэн. Амар гоё гарч ирсэнтэй тэд нар хүмүүс нэг талаас гарч ирээл охтууд нэг талаас гарч нөгөө step up dance гэж кино мэдхүү. Тийм мэдмэ. Яг тэр шиг санагдсан надад амар гоёсэн. Дуу муунууд нүртэл айгу гоё. Тэгээ манай охтууд би амар гоё ингэж бүжиглэх юм багсч. Бүгдээрээ өөр хип хоп. Чилээ. Тэрэн дээр уулаад нэг ганц юм хип хоп юм хийсэн үү яста бүгдээрээ зүгээрс бараг брейк данс хийгээд байгаа. Тийм. Тэр айгу гоё болсон. Зөвхөн яг нэг клип бүр кино мэн үзэж байгаа шиг л амар гоё. Тий, амар гоё. Чи тэрний дараа золоо нацаг хоёр болцоогоо хийсэн. Гоё далайргийн хажууд морьтой болцоо кино. Тэр хоёрын болцоогоос айгу удаан гаргасан. Тэр бүр ярьж байгаа юм ямар удаан гаргав. Чи бүр сүултээ тэр одоо би бүр сүултээ бүр нойр энэ хоёртаас ч энэ хоёроос ч өөр юм үзүүлж болтгоо. Гэтэ тэр хоёрын ярьж байгаа юм хөөхөм шиг хоёр би энэ дээр төвлөрөөд айгу гоё ярьж исэн. Тэгээ золоос айгу хөөхөн нацагт бэлэг өгсөн те гитарны. Тий тэр айгу угаасаа нацагч нэг хөгжим сонирхдаг тэгээ гэртээ гитарын цуглуулгатай гэдэг. Тэрийн шууд сонсоод шууд тэрэн дээр нь үйлдэл хийцэн байгаа хөх тэгээ золоо. Золоо тэгэхээр айгу хөөхөн байсан тэрэн дээр ингээд. За тэгээд миний нэг анзаарсан зүйл гэвэл заяа. Ер нь тэр өдөр нэвтрүүлгийн багаас ч юм уу эсвэл нөгөө нэг шоу дундаа орж байгаа гэдгээс шалтгаалаад хүмүүс ингээд хосоо олох гэдэг айгу яарж исэн. Ярьслага өөх болгон дээр бит хоёр матч болох байх. Ингээд энэ ганцаараа сууж байгаа эдгээр ярьслага өгдөн штэ. Тэр үед эдгээр матч гэдэг үг амар яриад байгаа байхгүй. За цаанаас нь эдгээр ингээд шахаад байгаа юм байна да. Ер нь ингээд охин эрэгтэйчүүдээр нь хоёр биенээр нь хосмос болох гээд байгаа юм байна да гэж би гадарсан. Гэхдээ шахах биш зүгээр нэг ярилцлаган дээр л асууж байгаа хэл та. Тэд нар чинь ингээд удаа суулгачаад одоо ингээд юу гэж бодож байна, яаж яаж нэг асуултууд тавьж байгаа шүү дээ. Тэрэн дээр л зүгээр ер нь одоо энэ яг энэ төвшөнд хинтээ матч хийнэ гэж бодож байна гэд. Тэгээ ерөнхийдөө бас нэвтрүүлгээс жоохон таамаглалт хийж байгаа хэл та. Яг юу болох нь ер нь. Тэгээ тэр нь бас хасалтай сүлдтэй бас яваатай юу холбоотой болж таарсан шүү дээ. Тийм ээ. Нэвтрүүлээд үл асуусан юм байна. Чи хинтээ матч болох юм болох уу гэд. Нэг тоглоом бас тоглоод номины хөөрхөн тоглоом тэ зохиогоод тэр чинь тоглоом тоглоод тод ялгаад тэгээд орой нууц өрөөнд хайдвайд орох хэрэг авсан. Тэг мэдээж трейг сонгосон. Тэгээд аим сонголтон дээр амар өрөвдөлтөө ингээд трей цэдэл хоёр ингээд яг зэрэг ингээд суудсан байсан. Тэгээд тод ингээд нэрийг хэлэхгүй ахаал нөгөө нэг тэнэгтүүлдгээр зүгээр ингээд сонгоцсон чинь трейн бүр ингээл яа цэтүүлээ чи орох чинь штэ гэсэн цэтүүлээ би юу гэсэн чи за трей тэрээс амар цэтүүлээ бүр гайх чага цуучдаг чи юу бар тгээс уулгач тийм үү яа би за тэгээд тод трей хоёр орой орох шагнал авсан. Тод чинь тэмцээнд төрүүлээ тэгээд тэр ирэхээ авсан штэ. Тийм штэ. Номино тэм юу тоглоом зохио. Чи бүр авцаадах нэ. Тэгээд жижигсэн нууц камераар гарсан. Тэгээд ууля бас хэлсэн. Ингээд хасаа нөгөө надтай өрхөж гисэн штэ. Тэгэхэд манай хүн балмагдаад тийгээ хэлсэн гээд. Тэгээд дараа нь тэрээр ярилцсан байлээ.
Би ингээд тэр үедээ ингээд тий шокнд ороод тийм гэлчжээ надад цаг хугацаа хэрэгтэй нэ гэж хэлсэн гээд. Тэгээ тэр үеж ингээд нааш цаашаа болоод исэн юм билээ шүү дээ. Тэр хооронд хасаа ингээд жиюнтэй ингээд исэн юм шүү. Үгүй зүгээр тэр нэг юу л ах гэж бодсон би зүгээр. Жүжиг үү? Жүжиглэлт л ах гэж бодсон. Үгүй би ингэж бодоод байгаа байхгүй. Одоо нэг хасалт болоод ирэнгүүт л нэг тэр нууц хөдрөө гаргаж ирээд байгаа байхгүй юу? Хасаа үеийн хоёр. Нэг үерхэл бит хоёр ерөөхдөө майчилсан шүү. Битэрийг хасаад дими гэдэг нэг тийм нэг санаагаа ингээд нэг бусдаа гаргаж ирээл те. Нөгөө л нэг бит хоёр л хос болцсон гэдэг нэг тийм нэг хамгаалтаа ашиглах гэдэг юм шиг санагдаад. Тэгээл нэг хасалтын өдөр төхөөд ирсэн чинь гинтл бит хоёр ерөөхдөө ингээд үерхсэн надаас үерхийг асуугаад би тэр үедээ балмагдаад тэгээд одоо би бол ер нь зөвшөөрж байгааг хэлчихэж байгаа гэл. Яг хасалт төхөөд ирэнгүүт л нэг тийм нэг нууц хөдрөөд илгээл те. Ийм байгаа тийм байгаа гэж нэг худлаа нэг тийм яриад. Тийм л зүгээр санагцсан. Түүнээс тэр чинь ингээд үйлээ чинь тэр өдрөө зөвсөрсөн мэт те. Окей заа гэж. Тэгээд тэр чинь нөгөө гинт хүн ингэчгээр чинь окей л гэж хэлнэ л те. Тэгээд дараа нь бас бодсон байж би магадгүй түргэн хариулсан болов. Бас ингээ амар эргэлзүүлдэг гэдэг үрийг нь тэг ингээ яахаа мэдгүй бас жиюнтэй ингээ талчигнаад ахаар нь бас уур нүрсэн л бах. Гэхдээ надад бол зүгээр тийж санагдсан шүү дээ. Хасагдах болоод ирэнгүүтэл зүгээр нэг л нэг. Тэрийг сүрчээдэг үү? Гинт яриад тэг гинт ингээл цаазж нэр битээр ч үг ирэх гэжсэн шүү дээ гэж үгээл тэгээд байгаа юм шиг санагдсан нэг. Тэгсэн чинь нууц камер дээр тод трей хоёр бүр цуг унтж байна. Нэг орон дээр цуг эвтээл тэрж аваал. Тэгсэн чинь нөгөө талын өрөөнд бас хасаа уулын хоёр бас тэрэлтэл бүр хаа сайгүй тэрэлцэн болжсэн тий. Тод бол зүгээр толгоон дотор алидины хайд байдаг гэсэн. Ер нь арай орно шүү гэдгээр тий мэдрүүлээл. Тэр өдөржөнгөө тэр хоёр салаагүй. Би бинээсээ. Тэгээ уулын хасаа хоёр бас тий. Гэтэ ингээд амар сони ингээд уулын хасаа хоёр ингээд тэрэлж шивчихсэн. Гинт ингээд уулын босоод ингээд өөрөөсөө холдуулаад идэх тий. Тэр үед нөгөө камер хөдлөөд идэв юм бол. Мэдгүй. Нууц камер. Тэнгүүд уулаа гинт нөгөө нэг камерагаа анзаарснаа гинт хасааг холдуулж молтуулаад тэгээ босоод. Тэгээд тэр хоёр чинь тэр нөгөө хэдийн бас өөрөөр орсон байхгүй юу? Манай бэлгээ энд хөвтөж ийн нэг уулын ордог санаж байна. Камер дээр анзаарахаас гадна бас цагийн янз бүрийн хийс үйлдэлээс ч болж иж болно л да. Одоо би минт намаагүй хурцсангууд гинт ингээд бас эвгүй мэдрэмж төрж иж болно шүү дээ. Тэгээд дараа нь орой 8 юм болсон. Юу? Ус асгаал. Тэр үү? Яа, тэрэн дээр би бүрт ингэ толгой иргээ. Юу болоод байна? Би тэрэн дээр нэр хин хөвгүүд хин толгоон дээр ус асгах бол гэдэг нэг сонирхолтойс октоудаас хэлдэг. Хөвгүүд хин дээр асгачлаа. Тэрэн дээр заяа цэтуулаад тод дээр асгаад уулыг унссан. Хасаа болохоор уулаа дээр асгаад золоог унссан. Тэр амар гач юм болоо биз. Би бүр тэрэн дээр хасааг үрэн. Цэтүүлээ бүр үйлэг өмсч юмсэд юу болоо явж. Цэтүүлээ штэ тий уулаг анханасаа харж исэн бохгүй юу. Тэгэхээр би бол уулаг өмсөж байгаа юм. Яаж анханасаа харсан? Анх тэр болцон дээр нүү спид дейтэн дээр ингээд цэтүүлээ уулаатай айгу ичим хэрэгэдсэн мэт тий. Бусад охтууд дээр ингээд мазагнаал. Ми чи бол тод чи удахгүй одоо бол бусад охтуудтай айгу маз гэсэн мөртлөө уулаа дээр айгу юм сэтгэлээрээ яриад захгүй ингээ ичт мичээд. Тэгээ өөрөө ч гэсэн илжсэн шүү дээ би ингээд ер нь тий уулаад ингээд бас татагтаад байна матагтаад нэгс чи хасаа уул хоёр юм ихлүүлсэн бохгүй юу. Тэгээ цэдүүлээ ингээд хоош болцсон бохгүй. Тэнгүүд би тэрийг бодсон. Уулаг анхнасаа харж исэн юм байна. Тэг уулаг үсэх боломжн дээр нь үсцээд авсан юм байна л гэж бодсон. Хасаа болохоор уулаа дээр асгахснаа өө золоо дээр үсээд авдгийн. Гэхдээ уулаа нэг ус бол одоо дургуйг дүргцсэн юм болов уу? Хэмбиас гайхсан. Эсвэл нэг охтууд нь хоорондоо яриад тэгээ одоо энэ хасаа чи ингээ энэ тэнд янз бүрийн ингээ хонголдоо игээд эргэлдээ яваад байна гэд тэнгүүт одоо юу гэдэг бүгдээрээ одоо хасаараа муухан хандаж эхлээд тэнгүүт нь тэрэн дээр нь хасаа шаарлахад нөө уулаа дээр асгацсан болов гэж бодсон. Яахлаараа тэг уулаа дээр шархлаад яадаг. Гэхдээ яг шархлах гэж биш зүгээр нөө ингээ шаарлахад тэг яа уулаа дээр нөгөө охтууд дээр насгадаг юм. Нөгөө охтууд дээр уулаа нь өөрөө очиод ингээд хасаа тэгээд янз бүрээр яриад тэгцэн байж болно ш. Тэнгүүд хасаа яах вэ ингээд жоохон дотроо шатаал. Тэр утгаараа тэгсэн байж болно л гэж аахгүй. Түлстэй тийг залах. Тэ. Гэхдээ уулаа дээр одоо тэгээ асгадаг нас айгу сонирхол үйлдэлээ явцсан та би бүр гайхсан. The fuck. Тийм. Тэгснээ золоог очиж өсөж хүмүүс. Харин тий. Золоо бол тоохгүй ш тагсан. Цэдүүл хасаа хоёр тэгтээ хоорондоо ярьж байгаа тэрээ хийсэн баха тий.
Би тэгээ асах тэнгүүд ингэ. Тэнгүүд нөө уйлын дотроо хасаа тод дээр асах чад над дээр ирээ үсчлээ гэж бодчиход. Тэгвэл тэгээ нацаг уулаа дээр асгасан нэрээ бас тэгээ золоогоо өмссөн. Уулаа дээр ягаад асгасан би бас аюу гайхаад байгаа. Нацгийг тоохгүй юм болов? Бас тэгжиж магадгүй. Эсвэл болоод үгүй нацагч болохоор ингэж яриадсан байхгүй юу? Уйлаа ингээд нэг зөвхөн хасаа гэдэг ингээд нэг хүндэг ингээд байгаад байна гэдэг киноц камер дээр хайлтдаг нэг ярьсан шүү дээ. Тэнгүүт бас жоохон онцгой байна өнөдр гэж мэгэл. Тэнгүүт тэрнээсээ бас болсон байж магадгүй. Уйлаа ингээд нөгөө бусад хүмүүсийг ингээд мэдий гэж хичээхгүй. Зөвхөн л нөгөө хасаа гэж өртөөсөө. Тий. Энки болохоор номдэр асгачаад юу нэг үлссэн. Энки ягаад номдэр асгасан юм бол? Бүүмд. Зүгээр нэг асахгүй олдохгүй ингээд асгасан юм болоо. Тэр бас айгүй сонирхолтой. Трей болохоор Билли дээр асгаад мэдээж тотыг үлссэн. Трей бас ягаад Билли дээр асгасан юм бол би бас гайхаад байна. Аль болох дургуун хүмүүс дээр л асарч байгаа үстэй. Ер нь бол тийм үстэй. Трейний хувьд болохоор хамгийн бага мэдж байгаа хүн нь Билли болохоор Билли дээр асгасан байх л гэж бодсон. Тийм. Тэгвэл энгүй 8-д ягаад дургуун бол? Бас бага мэд. Трей ч угаасаа нөө ярьдаг гол юм нь одоо намайг мэдхийг хичээхгүй байна гэж байв тийм яриад байдаг шүү дээ. Тэнгүүт нэг номитой харьцуулах юм бол Билли илүү нөө бага эфорт гаргаад илүү бага нэг бусдаагаа мэдэх гэж хичээгээд байсан болохоор тэгсэн болов. Магадгүй. Тэгээ Биллиг бас тэгээдсэн шүү дээ. Бусдаагаа уусгаж авах ингээд хэцүүдэлтэй байгаа маа гэх тээ. Тэр хүмүүс тэгээдсэн шүү тэр өдөр ер нь хасагдах магадaltaй хүмүүсээс манай шинэ оролцогчид байж магадгүй эсвэл цэдүүл хасагдана гэл тээ. Бид нар ч бас тэгээдсэн шүү дээ. Ер нь бол хэнийг хасгаа манай хуучин өвжийнэр бол мэдчихсэн зүгээр шинүүдтэйгээ л хасъя гэж ярьжсэн тэр бол тээ. Эмэгтэйчүүд зүгээр ер нь хандлага нь өөр болчихсон. Ерөнхийдөө одоо номи чинь ингээд аюу гинэн харагдж байгаа боловч ерөнхийдөө цаагаараа юу болоод байна гэдгийг ерөнхийдөө нэвтрүүлгийн багийнхан жоохон гомдлоод ярьсан байхгүй юу? Тийм. Тэ. Одоо тэр нэг ганцаар суулгаа ярьцлага авч яхад яг ингээд тасалт боллоо гэдэнгүүт ингээд хоёроо энэ тэнд очиод тэг ингээд юм яриад ингээд алга болцсон. Тэг би ингээд голоор нь ороход бас хэцүү өнө тэргээ тэ. Тэнгүүтээ ерөнхийдөө энэ чи хоорондоо ингээд яриад хийхийг хасгаа ингээд яриад шүү гэдгийг ерөнхийдөө ингээд нэг камерын цаана болж байгаа юм бид ингээд үзэгчнэрт ингээд хандаад ингээд тайлбарлаж байгаа байхгүй тийм болоод байна гэд. Тэрийг бол золоо бас хаяада ярьдэн ш. Тэгтээ ингээд наривчилж хэлдэг байхгүй хоёроор алга болоод тэгээ ярьдгаа гэж. Тэнгүүч одоо номын хувьд бол ер нь гомдолтой байгаагаа илэрхийлсэн. Тий. Хасааг аягүй санаатай залуу байлээ. Хасаа ер нь бол үнэстгэлээс үзээдсэн байлээ нөө тий. Ер нь хасаа энэ тэнд очиод ингээд толгоолоод яваад идэм байх гэж яриад л тий. Нөө хууч оролцогчдод чи хэлэхгүй байгаа шүү дээ тий. Тэнгүү тэр аягүй таалагдсан. Тэгэхээр яг үнэ юм байна л. Номи бас яас бодсон л ах л та. За эдгээр угаасаа намайг хасгаар шийдсэн юм байна гэх тэнэг хүн биш шүү дээ тий. Мэдж байгаа болохоор за угаасаа үнэн бүхний дийл хичээгээл тэгсэн байна. Магадгүй гоёсэн шүү. Тэр нь бол гоё байсан. Тэг үнэхээр хүндэлмээр тэгэл угаасаа сүултээ бас амар болцсон шүү дээ тий номи боллоо тий. За тэгээд оройн тодрын хоёр мэдээж нууц өрөөнд орсон. Хайдаа үед орсон. Тэгээд тэр хоёрын талаар нэх их юм гаргаагүй. Тэгээд ямар ч сайгүй тухтай бибинийга тэврээл унтчил байлээ. Өөртөө бас тэгээд шиг гоё яриа өрнүүлсэн. Ингээ хойлохнаа байх хугацаа айгүй хэрэгтэй байсан гэл те. Тэр хоёр чинь бүр ингээ шийтсэн байлээ. Нэвтрүүлгийн дараа хүртэл дуусгаад юу 100 цугмог байна гэдсэн. Үргэлжлүүлээд ингээ харилцаатай байна л гэж хэлсэн шүү дээ. Харин тий. Өдрийн бол төвчээрийн амар шалгасан л хэлээ. Тий. Чи өглөө мөглөө бол бас манай три бол бас амар шийдэмгийн хөдөлж байлаа шүү дээ. Шууд тэрж аваад ярьтаас. Цааш нь огцон харуулж байгаа л. Тэнд бол ямар нэг юм болсон баха гэдэг. Тэгтээ бол тод бол тэгж амархан яахгүй л те. Тод ч өөрөө ингээл юудэс ингээл уяал ингээл хайлаад байгаа. Тэгтээ тэгж амархан яахгүй л те. Яахгүй байсан. Шийдвэрлэхгүй л те. Тэгээд төвчээрийг шалгаж авах бас зөвөн байхгүй те. Трэ болоо тэгэндээ гэж утас чинь тод no өглөө зүгээр унтуулчдаг тий. Өөрийгөө тэрвэрлээд. Тэгэхээр ер нь цаашаа маш хармаар гэж хэлж байхдаа мангар уртал цаашаа харж бодвол. Цаашаа хар гэж хэлээгүй шүү дээ. Чи бүр сонссон юм шиг цаашаа харж. Зүгээр л цаашаа харсаж араас нэг өвчтэй ингэж тэрвэрж авсан шүү дээ өрлөөгөө. Тэр чинь зүгээр тэрвэрж авахгүй бүхнээс нь барьж байгаа ингэ тэрвэрж аваад байгаа юм чи. Тэгээд цаашаа хар гэж хэлсэн юм уу ямар? Гэхдээ ер нь тэгэл
Мэдхгүй яадаг чийсэн цаашаа харсан багт мангар урд нааш нь татчихлээ. Тэгнээс бол цаашаа хармаа гэж хэлээгүй. За тэр ирж яах. Өөртөө санаа зовдс юу хайдаа үед орчвол хасагдчихтiin байлаа одоо тий яа тийм байгаа гэл. Тий. Ер нь бол айгүй санаа зовж ирсэн байна. Тий. Тэгээ тэр өдрөө гарч ирснээсээ дараа нь тэгээдсэн шүү дээ бас трейн нэг хасагдалтын өдөр гэдгийг мэдчихээд тодтой бас айгүй юм яриад байсан гэсэн. Тод дээр очивол тий би ингээ хасагдсан ч гэсэн ингээ чи ингээ нэвтрүүлэг гой цаашдаа үргэлжлүүлээрэй гэх тий. Тэр өдөр чинь уулаа юу болсон шүү дээ. Илч болсон шүү дээ. Тэгэд нүг шаарны тоглоулаад олсон бас татуулаад тэр чинь зөндөө тоглоом тоглосон. Тэрэн дээр бол сэтгүүл бас жоохон шатцсан байх шиг харагдсан. Амин жоохон ууртай л байгааз. Тийм нэг ол татдаг тоглоом дээр айгүй ууртай байсан тий. Тэгээ тэр нэг шаар хагалдаг дээр чинь 2-2-оор нийлж мэлээд дайрцж жоохон ууралцах шиг болсон. Тэгээ ер нь тоглоом дээр залуучууд цэтэл айгүй дайраад байсан. Яг тэр тоглоом дээр ялч байгүй сайн байгаад байсан л тэнгуүтэн заа нийлээд тасахгүй байна барахгүй мэн л гэсэн баг тий. Олс таталт дээр болохоор цэдүүлээ билээ төрүүлээд will be shopping болзон хийх авсан. Тэгээ тэрэн дээр Билли цэдүүлээ хоёр ярилцаад бит хоёр матч болох юм байна энтер гэж цэдүүлээ ярьслаа өгсөн. Тэгээ хэрвээ хасагдчихгүй бол гэж хэлсэн те. Бас Билли 100% биш аа мэдгдсэн. Өөрөөр хүүхэд насныхаа краштай уулзлаа гэдгийгсэн гэсэн. Тийм. Тэрийг гэхдээ цэдүүлээ яриаггүй Билли нөгөө нууц камерт тэгэж хэлсэн. Тэгэж хэлсэн. Хүүхдүүдтэй ярьж байхдаа. Тэгэхээр дараа нь ахаад нэг тоглоом өгсөн. Гэтэ тэр тоглоом нь үлгэр зохиодог тоглоом. Тэг би анх ингээд нөгөө ямар тэний тоглоом ямар уйтгартай ингэж утсан чи бүр амар сонирхолтой байсан тий. Тэр бол амар зөвүүн зүгээр нөгөө үзэл бодлын оюун санааны тулалдаа яваадах шиг байсан тэр самбар дээр. Тэг би уулаа яагаад тэрийг ихлүүлсэн юм бол гэж бодоод айгу гайхаад байсан. Нэг сартай шүн нэг охин айгу уртай муртай тий айгу гомдсон ч гэлөө. Тэр охин яагаад ингэж гомдсон бэ гэвэл энэ залуугаас болон болч гэт. Уулаа хасаа жион 3-ын талаар яриад байгаа байхгүй. Тэрэн дээр бол надад айгу сонирхолтой санагдсан. Бүтнээр нь бол ердөөс зүзүүлээгүй шүү дээ. Тэнгүүд тэрэн дээр одоо чинь нэг тэр чинь нэг гэр ингээ ээлжилж явж байгаа шүү дээ. Тэнгүүд хин нь хэнийг хамгаалаад байна гэдэг нь айгу тодорхой харагдчихсан шүү дээ. Гэж бодогцсон. Одоо чи тэг ингээл нэг ийм юм байжсэн чинь ингэсэн чинь яг үндэ ийм байгаад ингээд би бинийг хамгаалаад байгаа юм те нэг тиймэрхүү зураг дүрслэлийг гаргаж ирж байгаа байхгүй те. Тэнгүүд тэрэн дээрээс нууцхан ерөөхдөө хин энийг хамгаалаад хин энийхээ талд байна вэ гэдэг нь харж болохоор. Тийм. Тэгээ Номи бас ер нь тэгсэн штэ. Энэ охин яагаад ууртай байгаа вэ гэсэн чинь энэ залуугаас болоод тэгээ яагаад энэ залуу энэ хоёр хоорондоо ингээд муудалцаач гэж ер нь ингээд таархан байгаа юм чинь ийм гой нүдтэй охиноос гэд хэлж байгаа байхгүй шууд тий. Зургийг зураад тэнгуү шууд жиөнөр ингээд камер гаргалдаг тий. Тэгэл бүгдээрээ ингээл яаста халах юм болох юм байна да гэл тэр гурийн өрөөжсөн стори болсон. Охины ч өмөрсөн хүмүүсээс нь залуугийн ч өмөрсөн хүмүүсээс нь эсвэл нөгөө гуравдагч гой нүдтэй охины өмөрсөн ч хүмүүсээс нь тий. Ер нь Номи тэгээд ярилцлага өгөөд байсан шүү дээ тий. Ингээд хөвгүүд нь ингээд хоорондоо амар юм фракц үүсгэсэн хоорондоо амар ярьдаг гэл тий. Тэгэд хин бэлээ бас тэгээдсэн шүү дээ ингээд хөвгүүд хоорондоо ингээд амарсаа натаархаад идэм бэлээ гэд. Золоо тэгсэн үү? Золоо яагаад тэгж хэлж байна гэхээр ямар нэгэн эрэгтэй ирээд тэрийг хасъя, энийг хасъя гэсэн тийм юм яриа явсан л байгаа байхгүй тий. Хин нэгэндээ одоо атаархаад аль хэдийн хос болсон хүмүүс ч юм уу. Эсвэл бол одоо хосоо болох гэдэг гівч ингээд голд нь ингээд садаа болоод байгаа хүнийг ч юм уу. Хасъя гэсэн тийм нэг санаа төвшөөсөн байх магадaltaй. Тэнгүүт одоо юу гэдэг нь золоо тийм үйлдэл таалагдахгүй байна гэдэг бас ганц хоёр үгээр. Тэгээ ер нь дөрөвчийн дугааруудаас хүртэл хэлээд байна. Залууч ерөөдөө ингээл үг хаяад идэв шүү дээ. Нэг ерөөдөө залуучууд бол ингээл янз бүрийн болох гэдэг шүү гэл. Залуучууд нь бол тэрийг камер дээр хэлдэггүй. Гэхдээ яг өмнөдөө ардуур нөхдүүд нь ч гэсэн бас тиймэрхүү юм явж байгаа хаа л гэж бодчих. Тэг ингээд тод юуж мэдгүй санагдсан надаа. Тод зүгээр гээл трейд ингээд явж тийм санагдсан шүү. Золоо болохоор бүх юм ингээд анзаардаг, мэддэг. Уулын анзаарч мэддэг мөртөө тэрийг ярьдаггүй. Нууцаар л ярьдаг. 24 цагийн тэр чинь ингээд нэг цаг 2 цагийн үзүүлж байгаа болохоор тэр чинь цаагаараа яг ингээд хин нь ямар үйлдэлийг явж байгаа нэтрийг мэдхгүй. Тод ингээд камер дээр ингээд инээж байгаа боловч цаагаараа яг ингээд амар хор утгаж идэх юм бол мэдхгүй шүү. Тэгээ нууц камер дээр нацаг ер нь бас манангийн гişүн болох гэдэг шүү ер нь. Гэсэн чинь нөгөө нэг нууц камер дээр энкул хасагдах байх та. Тэ энку про ингээд бид нартай ингээд дотон байж ингээд чадаагүй мадаагүй бараг
инкул хасагдах магадaltaй загталтай гэж цэдүүл асаа өртөө яриа суудсан тий. Тэгсэн чинь нөгөө өрөөнд нь инку хоёр бол бро чиста гоё шүү. Чиста нэр энэ шоуд орж ирээстэй гоё бид нарыг тэнцвэржүүллээ мүллээ гэл тий. Тэгсэн чи нөгөө өрөө зүгээр манангийнхэн зүгээр нийлцэн аль инку хоёрын айлыг хасах уу масуу гэсэн тий. Тэгснээс нацаа тэгээд амаа манай бро айгу гоё штэ айгу дотн байгаамаа тэгснэ юу гэлээ. Тэгтээ тодтой ингээд байнга цуг байхад байгаа маа. Бараг л трийг тодоос харамлаад байгаа мó яа. Гүрэн нацаг бас нөө цаагаараа тодыг сонирхож байгаа юм шиг хальт малт мэдрэмж төрөөд байгаа байхгүй. Тэнгүүд бас нэг нацаг нөгөө хоёртой ярьж агаад трийг хасаад тэгээ жоохон тодтой ойртох гэсэн тийм хүсэл байж магадгүй. Магадгүй. Одоо энэ шоуг бодит амьдралыг төсөөл заяа. Тийм болвол одоо үнэхээр ингээд хайртай болол нь штэ. Тэр чинь ингээд үнэхээр хайртай юм чинь тэр үнийг өөр юм болгож авах гэж хичээнэ үстэй. Тийм. Тэгээ трей тод хоёрчсан ялгаагүй ш. Тэр жоо үнэхээр л хоорондоо сайн юм бол хоёулахнаа байх гэж хичээнэ үстэй. Гэхдээ тийм л дээ. Тэгтэл яг хав тэр чинь ингээд нөө тэр чинь нацгийг яриад штэ би. Нацгийг яриад. Тийм. Би бас нацгийг л яриад ш. Одоо хоёр юмны дундуур бити маяглаатай их гэдэг. Гэхдээ яг хав тэгтээ тэр нацэг одоо эн чинь шоу нэвтрүүлэг учраас нэг амар урдуур нараа чи яагаад тасах гээд байгаа юм ингээд тэнхтэй гэж болохгүй байхгүй юу? Энд чинь шоуны дүрм нь угаасаа хасах дүрмтэй. Тэгээд эн чинь entertainment нэвтрүүлэг учраас энэ хоёр ингээ хосын дундуур ингээд одоо нацаг орж ирээд юм хасалт явагдаад нийтрэ гэдэг ч юм уу тийм зүйл болох чинь нормал зүйл байхгүй юу? Гэхдээ нацаг ийм зантай байгаагүй шүү дээ. Юу гэсэн үг юм. Хүн юугээл нь чинь насаараа нэг зантай явна гэж байхгүй шүү дээ. Чи анх орж ирэхдээ ингээд дүр хэсгээд ороод ирсэн залуу байлаа шүү дээ. Айгуу сайн дүр хэсгсэн залуу. Тэг. Гэхдээ өөрөө тэгээс би баг юу манд үссэн юм шиг байна гэдэгтэйс. Гэхдээ яах вэ тэр чинь нацгцсан болохоор үнэхээр буруутгаж болохгүй. Тэгж амар буруутгаагүй. Учир зүггүй тийм трийг хасах гээд байгааг нь буруутгаж болохгүй л дээ тэр чинь. Бас цаагаараа тэр үуч бас нацгийг одоо трийг хасаад тодруу ус дөхих гэсэн тийм бас сэтгэлтэй байж болно шүү дээ. Зөвхөн нацаг гэхгүйгээр хасаач байж болно шүү дээ. Тэгээ зэдүүл бас тоодод бас сонирхолтой байсан. Бас трийг хасах сонирхол байж л байгаа шүү дээ. Мэдхгүй байхгүй. Магадгүй тэр шинээр орж ирсэн инкүү ч гэсэн бас хүсчиж болно шүү дээ. Тийм шүү. Үнэхээр таалагдж байгаа охин байвал тэгэл эрэгтэйчүүд бол нийлж байгаа л нухал байхгүй. Битүү хүмүүс ч бас тэгээд бас цаагуур бас зөвүүн шүү дээ. Бас 10 уулын цаадахыг харна. Тэгээ бас ингээд нийлийн хоол юм харах байхгүй. Ямар зөвүүн байна хоёр бас нийлж байгаа чинь. Стон нэрээ. За тэгээд ер нь тэгээ нөгөө нууц камерны хов базалтууд явагдаад оройн асалт ихсэн заяа. За оройны асалт бол үнэхээр сонирхолтой. Yes гэсэн би. Тий би тэрэн дээр бол үнэхээр ингээл зөв браво л гэмээр санагдсан. Тэгээ нэвтрүүлэгт бодсон бах те багийнхан. За энэ хэд ер нь хуучных нь бүгдээрээ л биенийхээ бичээд энэ шинэ хасалтын юу хийхгүй болохоо байсан байх гэж. Тий угаасаа системийг эвдэхгүй болвол энэ систем нь бүр ингээд мандангийн системийг эвдэхгүй бол тэгэхгүй бол бүр энэ чинь бүр хитэрсэн юм болох гэдэг байгаа байхгүй. Тэгээ зүгээр л нэг хідэн нэг хуучаа өвжинэр нийлснэ за энийг гэдэг хичлэр чинь нэвтрүүлэгч мангар сонирхолгүй болоо гэж байгаа байхгүй. Тэнгүүт бас нэг жоохон дүрмийн нэвдээ те ингээд одоо акулуудын нэг нь хасаа иччих ингээд нөхцөл байдал бүрдээ өвчж байгаа байхгүй. А тэгээ магадгүй нэг бүгдний суулгаад матч болж гэнэ өнөөдөр гээд ингээд тандалт аваад ер нь хин хасагдахаар байна. Тэр хасагдах хүнээс нь шалтгаалаад энэ өвжинераас нэг нь хасах тийм нэг тактик ил боловсруулсан юм санагдсан. Тэр нь одоо тэр нэг гэлчгүүдийг нь хасагдсан. Хасаа хасагдсан. Гэхдээ хасааг хассан гол үнэн номи байсан. Яагаад вэ гэдгсэн чинь бүгднийг нэг матч болгоод одоо эмэгтэй эрэгтэй бүгдээр ингээд тавцан дээр очиж зогссон чинь хамгийн сүүлд номи ганцаараа үлдсэн. Тэнгүүд номиг одоо ингээд Моника гэх гээд ах юм. Тийм билээ. Мока. Тийм мока. Мока дуудаж ирээд амар зөв юм хэлж байгаа хөөхтэй шууд за одоо чи ингээд хасыг хүсэж байгаа хүнийхээ нэрийг шууд хэлгээл. Нэг эрэгтэй хүн асан гэсэн. Тэг нэг эрэгтэй хүнийг хасан шууд хүссэн хүнээ хэлгээд. Тэгээд тэрний над нэг амар инээдтэй санагдсан юм. Нэг бол миний чихэнд хэлж болно, нэг бол шууд хараад хэлж болно. Юу гэсэн гэж чи уус чи хэдний хэлсэн чи хараад хэлсэн чи угаасаа шууд тэр дорол мэднэс дээ. Би гэхдээ ингэж бодсон. Номиг явсны дараа моко зарлах юм болов гэсэн. Номиг хажууд хасаа гарах. Йоо тэр өөр амар awkward.
Тэгээд хэлэхсэн бол номи өөрөө урдаас нарж байгаа хэлнэ шүү дээ тий. Гэхдээ та нар анзаарсан бол заяа нөгөө ингээд за номи асах хүнээ сонгорой гэдгсэн чинь ингээд номи ингээд харж байгаа шүү дээ. За яах вэ ийх үгээд тэгсэн чинь ингээд камер нөгөө нэг оролцогчдын дундуур ингээд аруулж хасаа. Би мөр тэрийг харчаад юу хүүрэ хасаасагччихгэн. Хасаа мэдчихсэн байх л та тэгээс номи. Хасаа номи өртөн дургаа мэдчихсэн. Тэгээд битээлтэй гэх байгаа л. Энэ мокагийн чихэнд хасаа гэлээ чанга хэлсэн. Тэгэл камер шилжээл инээ тэр гэлдэгсэн чинь цэтүүлээ уйлцаа. Нөгөө ер нь хэд иргэдэжүүд нь баг бүгд уйлцсан шахав. Тийм уйлгяал айгу эмгтээчүүдээс бол уйлаад бусдууд нь тэгсэн чинь заяа чи юм уйлаад байсан. Чи уйлснаа би одоо чамд хайртай барьтай. Би бүр тэр зүгээр жүжиг. Жүжиг үү? Тэг жүжиг. Би бүр гайхаад түрүүхэн хасааг хасагдах бахан бах бараг хасаад хасагдтал бичин гэж ярьж исэн байжээж хасагсныхын дараа нь би одоо камерын өмнө хэлчих би чамд хайртай чи. Юу гэсэн ч үгүй те. Гэхдээ ерөөхдөө жиюуны хувьд нэг гонигтай санагдсан юм нь ууг нь жиюун хасаа ер чинь би нэгэ бэкап болгоод авцсан байсан шүү дээ. Хэрвээ ямар нэг юм болох юм бол одоо хасаа хэрвээ уйлын асагдах юм бол жиюнтэй ингээд ойртож болно. Эсвэл бол одоо юу гэдэг уйлын асагдах юм бол жиюун хасаатай ойртож болно гэдэг ер нь бибинийхээ харыг дараагийн асалтан дээр авч болохоор байсан боловч одоо нэг ингээд хүн асагчмууд бас жоохон гуниглаад тэгээд тэрэн дээрээ жоохон давс нэмээд жүжиглээд уйлаад хасааг хасагдсан хомдож байгаа юм шиг болгоод их зэвсэг санагдсан. Энэ нэвтрүүлэг дээр номи бол угаасаа зөв шийдвэрийг гаргасан гэж харж байна. Гэхдээ нэг талаасаа үзэх юм бол айгүй гунигтай. Яг тэгвэл хасаа нэвтрүүлгийг бол үнэхээр гоё болгож ийсэн оролцогч. Тийм ер нь айгүй хүү яриулсан өөрөө. Яалтч өөрөө ингээд нэг өдөртэй байсан зүйлийг ингээд жоохон үзэх юмтай болгож ийсэн гэх юм уу те. Good TV байсан байхгүй те. Тим оролцогч хасагччингууд бас харамсалтай байна. Тийм. Гэхдээ яг оролцогч дундаа бол айгүй ядаргатай юм шиг үлээ. Тэгэхээр охтуудад тийм ойлгохдохгүй яах гээд байгааг нь мэддэхгүй те. Тэгэл ер нь номи хасаа дургуул бол хассан шүү дээ ер нь бол. Тэгээ тэрэн дээрээ бас байгаа. Гэхдээ ерөнхийдөө хасааг хасагцсанд нас жоохон харамсаж байгаа. Би бол баярлж байгаа. Ядаргатай юм. Ядаргачсан. Хасаа байсан бол бас яванда ямар хор утгах нь гэдэг чинь сонирхолтой байхгүй. Үгүй удахгүй тэрстэй удахгүй. Зүгээр ингээд уулаад байгаа ясаргаал ямар ч мув хийж чадахгүй. Тэгэл хасагдана. Гэхдээ миний одоо нэг сонирхож исэн юм нь одоо ягаад хасааг хасагдсан нэг харамсаж байгаа юм нь золоог үнссэн шүү дээ. Уйлаа дээр бас хасагдсан шүү дээ. Тэгээд яг дараадаа юу болох юм болоо гэдэг юм би ингээд үзхийг хүсэж байсан байхгүй. Ойлгож байна. Тэр дараа нь тэд нар ч хоорондоос ярилцсан шүү дээ. Тийм. Тэрэн дээр тэгэл өөрийгөө би тгээгүй л гэж бодлоо хэлбэлгүй. Гэхдээ яг тэрэн дээр юу болох юм бол гэдэг надад айгүй сонирхолтойсэн. Тийм айгүй сонирхолтойсэн. Гэтэ бас хасагдсан золоотой өмсөлсөд амжичлаа. Тэглээ. Гэтэ золоо заяа хасаа байсан ч хизээш тоохгүй. Тийм. Үнэхээр тоохгүй. Хинж тоохгүй. Жиунаас бус. Хасааг тарааштай нэг танилж ярьчаад номи хүртэл хаалгатаа болчихж байгаа үстэй. Тэгэхээр бол тэр ерөөсөө явахгүй байх байсан. Харамсалтай байна. Гэхдээ тэгээд үзүүлэх юм уу үзүүлчлээ хийх юм хийчлээ шүү дээ. Номиг бас хасагчмуудаа айгүй харамссан. Тийм. Амар хурдан хасагцсан. Тэгээ айгүй хурдан хасагцсан. Эхний дугаараас явсан бол бас сонирхолтой байж магадгүй. Тэгээ номигийн одоо нэг камерын одоо өмнө камерын цаана юу болж байгааг ингээд яриад ингээд үзэгчдэд ерөнхийдөө мэдээлэл өгсөн нь бол таалагдсан. Тий. Ер нь сая хасаагийн хасагтал төр монголчууд тэр чигээр баярлсан ч гэж. Монголчууд гэж ер нь энэ нэвтрүүлэг үздэг бүх хүмүүс л yes хасаа хасагтлаа. Тэгээ зарим нь бас өмөржлээ л тий асаа гоё entertainment show үүсгэсэн гэл тий. Тэгээ дараагийн дугаар дээр хоёр оролцогч орж иж илээ. Эрэгтэй эмэгтэй. Тийм байлаа. 3 биш үү? Мэдхгүй би л нэг залуу орсон айгүй back. Жинхэнэ Монгол залуу орж ирэх юм шиг үү тий. Тий. Тэгээд нэг охин байсан гэхдээ тэр ерөөсөө таамаглал шүү. Энэ хоёр дугаар гэхдээ бүр амар юм боллоо. Бүр солиотой хоёр дугаар боллоо. Гэтэ гоё нөө. Тэгээс гоё ойлгож байгаа оролцогч нартаа баярлалаа. Баярлалаа. Гэтэ лайк, sub, comment. Тий. Share.